аймаг улсын зэрэгэлтэй хот болох эрхцээ үндсийг тодорхойлдог. Хот тосгоны эрхцээ байдлын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөлтөө бол одоо уялдаж явах хэрэгтэй байна. Энэ дээр одоо төслийн 71-р зүйлд заасан засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлагын зарим чиглэлийг хот тосгон шилжүүлсэн зохицуултыг хот тосгоны эрхцээ байдлын тухай хуультай уяж илүү тодорхой болох хэрэгтэй байгаа. 71-ийн 1-р заалт хэсэгт бол улсын зэрэгэлтэй хот түүний үндсэн нэгжид энэ хуулийн 21-23-р зүйл заасан аймаг сум багийн зарим чиг үүргийг шилжүүлнэ гэсэн томьёолол оруулсан байна. Зарим гэдэгт одоо яг ямар чиг үүргийг тодорхой зааж өгч байгаа юм бэ? Нэг юм бүрхэг байдалтай байхаар энэ асуудал бол их тийм замгарсан байдал руу орох гээд байна. Аймгийг улсын чанартай хот болгохдоо мал аж ахуй, газар тариалангийн бүс болсон сумдыг хэрэглэх тухай бас тодорхой бус байна. Энийг бас тодорхой олгож болохгүй юу? Энэ дээр уялдаад бол дараачийн нэг асуудал гарч ирж байгаа. Энэ хуулинд бас нэг онцгой авч үзэх ёстой хэдэн субъект байгаа даа. Монгол улсын эдийн засагт онцгой нөлөө бүхий одоо сумдуудын асуудлыг бид нэр авч үзэх ёстой. Юу гэхээр энэ стратегийн орд газар. Одоо жишээ нь Өмнөговь аймгийн Хамбогд сум, Цогцгцээ сум, за Гурвантис сум, за дахиад одоо тэр өмнөх одоо хилийн бомтууд байна. Хойно байгаа одоо хилийн Алтан Булаг бомт байна, Замын Өвд бомт байна. Энэ дарханд одоо бол жишээ нь Шарын гол гэдээ байж тэ. Энэ том одоо эдийн засагт нөлөө бүхий энэ сумдуудад одоо нийгмийн нийтийн үйлчлэгийг бол жишээ нь хүрэлцэхгүй. Эмчийн одоо жишээ нь эмнэлгийнх нь нэг жилийн зардал ганцхан одоо сард л дуусчдаг. Нэг жилийн зардал нь. За татварын байцаагч нь хүрэлцэхгүй. Байгаль орчны байцаагч нь хүрэлцэхгүй. Тэгэхээр энэ дээр ийм онцгой нөхцөл оруулах тал дээр бас анхаарч өгч болохгүй юу? За 3 дугаар асуулт бол энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжлэр одоо энэ улсын зэрэглэлтэй хот байгуулахад энэ одоо жишээ нь Дархан Уул аймаг дээр Дархан сумыг хот болгоно. За Дархан Уул аймгийн 86 орчим хувиа байгаа байх. Тэнгүүд энэ сум улсын зэрэглэлтэй хот хоёрын одоо эрх мэдлийн асуудлыг бас тодорхой бус байдлаар оруулчихжээ. Энийг тодорхой болох тал дээр одоо эрхцүүн талаас нь анхаарч болохгүй юу? За дараачийн асуулт бол энэ орон нутгийн одоо бие даалгах эдийн засаг нийгмийн асуудлаа өөрөө шийдэх энэ асуудлууд дээр бол нэлээд сайн санаачлагтай төсөл болсон. А гэхдээ энийг дагаж гарах одоо энэ өмчийн тухай, татврын тухай гэд одоо энэ санхүү хөрөнгө оруулалттай холбоотой хуулиудын цогцол заалтыг энэ хуулиа дагуулад оруулах тал дээр бол бас онцгой анхаарах тал дээр тодорхой хариултуудыг өгөө явах хөлих зүгээр байна гэдэг энэ дөрвөн асуултыг одоо энэ ажлын хэсгээс асууж байна. За ирлээ. За ажлын хэсгийн дараа сөхөөд гүшүүн. За хөтлөн гүшүүн дамдын гүшүүний асуултанд хариулъя. Хот тосхны улсын зэрэгэлтэй хот түүний үндэсний нэгжид энэ хуулийн 21-с 23 дугаар зүйл заасан аймаг сумын багийн зарим чиглэлийг шилжүүлнэ гэж байгаа. Тэгэхээр энэ дээр таны хэлдгээр тодорхой бус биш. Яг тодорхой энэ хуулийн 21-ийн 21-с 23 дугаар зүйл заасан зарим чиглэлийг шилжүүл. За энийг бол тэр төслийн 70 дугаар зүйл дээр зааснаар засгийн газрын өргөн мэдүүлсээр их хурл шийдвэрлэнэ. Тэгэхээр засгийн газар энийг бас тодорхойлох ёстой. Энэ болгон ч юм бол төсөв улс орны энэ татвар өмч газрын харилцаа гэдэг бол бас төрийн том бодлогын асуудал хуулийн. Энэ бол улсын хурл засгийн газрын тодорхойлох асуудал байхгүй. Тэгэхээр энийг өнөөдөр ажлын хэсэг гэдэг юм улсын хурл яг хуулиар урьдчилаад яг ингээд ийм байна гэд хийчих бол болцоо байхгүй. Дээр нь угаасаа энэ хууль бол бид рүү хэлсэн хуулиар зохицуулах харилцаа нь гол тэр үндсүүдийн үндсэн зарчим тэр үйл ажиллагааны зохион байгуулалт тэр гол юмнуудыг нээж өгөх тухай асуудал байна. Тэгээ салбарын хуулиудаар энэ шийдэгдэнэ. Энэ боломж нь бол тодорхой тэр салбар хуулиудаар тодорхой гарна. Ялангуяа тэр хот тосгоны асуудлууд хуулийг гаргах. Тэгээ Улаанбаатар Дархан Эрдэнэ дотыг улсын зэрэгэлтэй хот тооцоод ирэхээр амьдралын олон асуудлууд гарч ирнэ. Энэ бол том эрх мэдлийн одоо хуваарлтыг хийх ажил, засгийн газар хийх асуудлаа. Хууль тогтоогчийн бас зарим одоо хийгдэх ажлууд бол хязгаарлагдвал энэ хуулийн төслийг засгийн газар оруулж ирээгүй. Бас зарим иймийн засгийн газарт нь үлдээх ёстой гэж бодож байна. Хоёрдугаар онцгой нөлөө бүхий сумдыг одоо авч үзэх тухай асуудал та яа харахгүй зөв асуудал хөндөж байна. Урчтар надтай энэ асуудлаар булган туяа гишүүн бас энэ асуудлыг ярьж байсан. Тэгээ энэ асуудлыг өнөөдөр бид нар бас ингэж ангилахад хэцүү. Ажлын хэсэг дээр яригдсан. Ер нь бол нуулгүй хэлэхэд бол хоёр юм яригдлаа шүү дээ. Баян сум, ядуу сум гэдэг ойлголт баг гарч ирээд шүү дээ. Байгалийн баялагтай, үр өгөөжийн илүү хүртдэг одоо аймаг сумд байна.
За нилетин тийм биш байна. Татаас шилжүүлэг аваад явж байгаа ийм газрууд байна. Тэгээ энийг жоохон цааглий, томилгоо төсөв нь жоохон бас өөр вэ гэдэг. Гэхдээ энэ нэгжийн хуулийн дээр яг тэрийг одоо бид нар бол тодорхойлчих одоо бас ирэх нь бол тодорхойгүй. Ер нь засгийн газар энэ хууль гарсны дараа бомб, скватер, замын үүд, бүсийн төв болсон, ховд, чой болсон, дархан эрдэнд мэт ийм улсын зэрэгэлтэй хотуудын удирдлагын асуудлыг гартаа авах хэсэг. Мөн одоо тодорхой сумдад засгийн газрын бүрэн эрх төлөөлөгч томилох хэсэг асуудлуудыг энэ засгийн газрын болон бусад хууль дээр анхаарч ингэж өөрсдөө авч үзэх нь зүйтэй болов. Манай хууль тогтоогчдын хувьд ч гэсэн засгийн газарт энэ асуудлыг тавих нь зүйтэй байх гэж бодож байна. Нэгжийн хуулийн дээр өнөөдөр яг энийг одоо би тэр нь онцгой нөлөө бүхий улс орны эдийн засгийн нийгмийн амьдралд гүйцэтгэдэг сум мөн биш гэж бол ярихгүй. Хотуудыг бол тэгж ангилж байгаа шүү дээ. Улсын зэрэгэлтэй хот гэдэг бол улс орны амьдралд онцгой нөлөө үзүүлдэг. Тэгэхээр замын хувьд бол сум боловч яг л хотчууд үзүүлж байгаа нөлөөллөөр аваад үзэх юм. Тэгэхээр ийм шаардлага байгааг зөвшөөрч байна. За улсын зэрэгэлтэй хотын статус тодорхойгүй гэж улсын зэрэгэлтэй хотын статусын асуудал яг энэ нэгжийн хуулийг дагаад яа гарахгүй тэр хот тосхны хэрэгцүүлэн байдлын тухай хуулиараа гарнаа. Энийг амжилуулах асуудал бол мөр нэлээд том ажил хийх хэрэгтэй. Улсын зэрэгэл. Одоо Дархан Уул аймаг, Орхон аймаг гэж байгаад иж болохгүй шүү дээ. Тэгээ татан бүгд аймагаа татан буулгах асуудал ууг нь үндс суулийн хавсгалт хуулиар шийдэгдсэн асуудал шүү дээ. 92 онд. Өөрөө үүд хот тосхны хотынх нь өөрөө удирдлагын зохион байгуулах хүртэл аймгийн статустай яв гэж одоо Дархан Эрдэнтийг хэлсэн болохоос биш. Яг ингээд аймагаараа яваад ээ гэж хэлээгүй 28 жил хэрэгжээгүй. Үндс суул зөрчигдөө явж байгаа. Тэгээ энэ асуудал дээр одоо харин ажил явж байгаа учраас тодорхой бусыг тодорхой болгох ажил яг энэ одоо хуулиар явж байгаа. За өмчийн асуудал маш чухал асуудал. Их урлагийн одоо эрх чилийн төрийн болон орон нутгийн өмчийн энэ компани менежмент засаглал өмчийн эзэн байх тухай асуудлууд бол маш том шинжилээ. Манай энэ хэсэг дээр байгаа аймаг нэг сум дүүргийн өмчгэд тусгай одоо хэсгийг гэж байгаа. Орон нутгийн зарим нь за одоо